За hi guys, Муска байна. За өнөөдрийн бичлэгтээ болохоор юу хийх вэ гэхээр өнөөдрийн бичлэг дээр би өмнө та нартай амласан. Гэхдээ тэрийг би одоо биелүүлэх гэж байна. За өмнөх бичлэгээр бол би юу нөө tower тоглосон. Tower дээр дараагийн бичлэг дээр Brookhaven тоглоно гэсэн. Одоо Brookhaven руу орцгоё. За ямар ч Brookhaven руу орчихлоо. Brookhaven, Brookhaven. Яа билээ. Си си. Мускалаад штэ. За guys, юмтай бол Brookhaven дээр би Brookhaven дээр бол би юу хийх вэ гэвэл нууц газраараа идэж шин тухай буурлаж гэдэг шиг нууц газар олох болтон. Oh, what the fuck? Энэ юу вэ? За ямар ч тач машин гаргаж ирээд уний да. За ямар машин. За надад нэг ийм машин байна. За хурдан мэн. Гай хурдан нэмвэл яаж нэмэх вэ гэвэл энэ нэг цэнхэр үсгийн байгаа. Оо what the fuck. Энэ яга яваад. Тэнтэй бол бүгдээрээ өнөөдөр явах бол сүнстэй газар байгаа болохоор та нар айхч болохгүй шүү. За мэдээж Корчокого дээрээ Корчоко. Корчоко. Цаан чи амар гоё Корчокогийн амттан гарцсан бэлээ шүү дээ. Та нар яагаад тэр Корчоко идэхгүй байгаа бэ? Оо ямар ч би буруу газар руу яваад шиг байна. Би хашиж мөн нөө. Яал. Ямар ч ам бол Brookhaven Part 1. Brookhaven Part 1. Тэр та нараа Part 2-ыг яг Апа кино гарсан. Та нар Brookhaven Part 2 гэж бичээрэй. Манайхан кино үздэг болохоор кино апа кино апа кино үзэх гарчлаа гэж дахин дахин өглөөд идэм шүү. Бити бүр оройлоорой. Энэ имлэг мөн үү? Яа ямар тааж имлэг дээр болбол яаж нөгөө төхөрч нөгөө сүнстэй газар руу ороод ирлээ. Ингэж жагаад жагаад ингээд ороод ирлээ. Тэгээс би бас чадахгүй байх яах вэ? Яаж вэ? Амир раад болсон. Би орж чадахгүй байж. Тань гоо. Сабад ороорой. Саб саб саб. Гол нь саб. Ам би нөгөө анх удаага бичлэг нөгөө хэд өдрийн өмнөөс бичлэг хийгээд хийж байгаа болохоор нөгөө хөө юу болж байна. Гарч болохгүй. Ийм байж болдгийм баг та гэдэг гайхал. За ямар тач болохоор би нөгөө хэд хоногийн өмнө бичлэг хийж эхэлсэн баа. Апа чи нөгөө сүнстэй байсан. Энэ сүнстэй байсан харж яах. За Одоо болгож энэ бэлчтэй юу. За ямартай ч бол Сэний сүнстэй байсан ороод. тодруулж одоочлох ч юм уу өөрчлөх ч юм уу олдлох юм. За ямартай ч бол би Жүжигийн агуулга санаа. нэг дугад засвар орчиж. Жүжигээр одоо Засвар энэ засвар мөн үү? Өө ахаа эзэн байна уу? Эзэн нь байна уу? Өө хөрхи. хийжсэн үеийн За. Одоо зохиолч лавсрахтайгаа Ямар ярьж ч байсан. Оо аха. Данс нь хэдүүлээ энэ танаар шонгийн юу ч будаа за шилжүүлсэн шүү. За ямар тааж болов бэ? Хамт ажиллах партнерууд маань бас аюул Хаагаар нь гэрээ хийвэ. Тэр хүмүүсээс бас юм суралцъя гэд тийм тэгээд орсон. Энд ч гэрээ хийнэ. Oh what the fuck. Say sucks. What би дугуй атцсан эбэр. Наашта машин хата машинтай хүн машин суугаад байна. Харта за харсан уу? Машинтай Эмэгтэй юм уу? Тийм лээ. Хүүгээ цэрэг зөөлж ганцаараа Зээл. За guys ямар ч байсан манай дүү сөл онго онго юм сөлөрдөг гэдэг шиг сөлөрөд байлаа. Өөртөө бүгдээр л байшингаас байшингаа яа юу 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 fuck. Тэч болов би guys өнөөгийн бичлэг дээрээ бол what the fuck. Юм бачка. Энийг амна. Мэдээж чадахгүй мэдгүй юм зөндөө асуусан. Тэгээд баг Ямар тааж бол зайлууч чи. Тэгээд чинь ингээд одоо энийг ингээд чи ийм юм мэдэрч байгаа аюу заа зөвлөж тээ гэсэн болохоор тэр За ямар тааж бол амар баяртай. Ялаа би ч ажиллаж. Камер гэдэг чинь хэдэн мянган үзэгчтэйг оруулж байгаа шүү дээ. Тэр камерыг болвол За ямар тааж бол бүгдийг болвол яанда. Яг нэг сурч ирсэн шигэ бид нар чинь нэг жүжиг тавих гэж л баг самгаар нь бэлддэг шүү дээ. Яг тэр шиг л ингээл улам сайжруулаад болохгүй байгаа юм а ярилцаал. За энэ дээр ингэж За ямар тааж бол бүгдээр бэлтгэл сургууль. хашаараа яаж оо нэр цаана юутэй байсан шүү дээ. Тэ. Оо guys. Цонхор орно гэж байхгүй юм. Кинонд бол мэрэгжлийн биш хүн гэж тоглодог. Чи гарчаач ээ хөө. Аа яг театрын тайзан дээр бол цэвэр мэрэгжлийн дотор бас шилжсэн сонгогдсон ийм жүжигч шүү дээ. Ялтчгүй байт юм байна гэж. Зохоо энэ амбар Жүжигчээр бол юу вэ? амбартай юм байна. Бас л амбартай юм. Ийм За. одоо Монгол хүн За хэмжээний нэг гоё хүн мөн үү. тийм ээ. Йоо энэ ямар гоё юм. Роланы дохор яд юм бол. Аа гэрэл ассан юм. Өөрийгөө Үу хоо усныхаа өнгө сэлжүүлд юм байна. Миний анхаарал татах гал ингээл тийм ээ. Янз бүрээр өөрийгөө магтаад За энэ улмын ганц баялаа. ийм л юм байх ёстой гэдэг юм л хийгээл За энэ дээр явчихж за байгаа. ингээд Энгийн боловч ингээд бол ингээд зогсож байна. Өнөөдөр За сайх усанд орчлоо. Эхроос часаалаас л гэж. Тэндээ бол зохиол дээр Өнөр би артлаа чимэглэе гэж бодчихсон. За чимэглэн артлаасаа. цагаас дэлтэй. Хар царайтай цагаас дэлтэй. Тавч Ёлка дээр гэвэл одоо шинэ жил болоход за 2 хоног байна шүү. За ямтай болвол тэгээд үн сайн болтугай гэж бодчих. За guys дээр шинэ жилийн мэндийг хүргэе. Би нөгөө шинэ жилээр бичлэг хийж чадахгүй. Тэгээд одоо ингэ бичлэгээ хийчт юм уу гээ. Явж юм дөө. За чин дээр нь дэрдэг. Гүнэ. За биш байна what the. Алин дээр нь бамбруш дээр дарааж агаад гисэн. Йоо энэ юм гоё писи. Одоо чамайг дахиж хизээж ялтахгүй. Энэ юу юм бэ? Хизээч. Оо guys. Гоё гоё. Би чамд хайртай. Гоё ингээд Жохон гоё гоё. хайртай шүү. Нэг тоглоом толгуулж байгаа. Байна. Жэнса. Бэс цаанаар нэр багтаа хахад Ну пагади үздэг байсан. Ну пагади. Ну пагади. На пагади. Нэг өрлөөд байдаг чон гэдэг шүү дээ. Тэр. Ямартай жил гэрийнхээ хавлыг чимэглээ. Чимэглээ чимэл дээрээ чимэглээ чимэглээ хайчихлаа. Юу болсон юм бэ? За ямартай жил Хаана? нэр гэртээ нэг ганц юу хийчихье. Одоо гэрлөө чи очлоо. Хэлэх зүйл байгаа болохоор жаахан хүлээж байх уу? Удахгүй очлоо. Энэ гэртээ нэг ганц өртөвч. Үнэ гэр угаас ганц өртөв дөө. Надад итгэдэг үстэй. Шүү дээ явсан. Ямартай жил ингээд энэ өөрөө юу нэр юм бол. Оо хоо краш уугаа шууд ингээд орчт юм уу? За за. Ямартай ч явцгаая. Тэр гарч Дахин аялцгаая. За ямартай ч юм хажуулахгүй. Аа гэсэн. Эр хүн Эмилийн нэртэй гэдэг шиг. Өнжиртэй холбоо барив. За ямартай ч бол би айтаахан явж чадахгүй юм. За ямартай ч ийшээ ингэж явах. Ийшээ ингэ явж чад. Яач. Энэ хойгуур тойрж жагаад ингэж тойрж явж жагаад би ингэж чичээд Оо ёо энэ чи гоё шинэ газар нээгдсэн байж шүү. Snowman ингээд бүр гурт. За одоо яа. Тэ. Оо цас. Йоо ямар гоё. Танад хэлэх зүйл байна. Баг задалсан гэж шинэ юу? Сууж байгаад ярилцсан. Хэрэггүй. Оо ямар гоё гай. Оо ингэ сайхан гэртээ ингэж гоё чархтай болж. Шүү. Оо guys нэр би машин эзэн чи хайцсан шүү дээ. Ямартай ч чаргаа бол ингэж. Чаргаад. Exit. Оо Жонсотой гэрлэнэ. алгуулчих юм нөө ингээ авч авчлаа. За ортой жил бисэн машин ал шинэ Тэр чивчээ. чинь юу гэсэн үг юм? Уучлаарай. Юри, намайг уучлаарай. За ямартай жил Гэхдээ би цаашдаа Их чинь хувьд та нар цападаарай. За ингээ өнөөдрийн бичлэг дээр бол ингээд өнөөдрийн бичлэг бол ингээд хамт ярих уу? дууслаа. Ингээ Миний өнөөдрийн ахаа хамт бичлэг ярих уу? Хаана байгааг мэдэх 13 минут болсон байх шүү. Энийг батлая. Оо чи юм уу ингэдэг юм бол надаас адилхан байгаа зөө. мэдэхгүй. Тэсний өөрийнхөө буудаад гэсэн. Үнэхээр мэдэхгүй гэж юу? Тэгвэл хан ч асууг. Тань үстэй. Тантай сүү тавьж 5 жил хамт амьдарсан юм даа. Тэр хан ч асуу чинь хамт ярих болно. нэ За ямартай жил ингээд бичлэгээ дууссан ингээд манай бичлэг бол ингээ 14 минутанд дууссан. За сабо дарж дэмжээрэй. За ямартай ч guys. За тэд нэг нэгэндээ сайн байсан нь үнэн ч. Гэхдээ Oh what the fuck. Жонсоо тийм биз дээ. Ямар нэг юм хийлээч. За ямартай ч ингээ бичлэг бол дууслаа. Жонсоо.